Бүлэнбүр сонигчдоо энэ өдрийн Европа Лигийн хэсгийн тавх шатны сонигчдоо тоглолтууд 11 сарын 27-ны өдөр явагдаж байна. Таасын зүйлээр шинжилдэг цагаас хоцрол бонусын хинтгэ цэнгэлт болох Динамо Москва Грекийн Панифлекс Паулийн тоглолтыг мөн тэг 2 цагаас эхлэх Германы Вольфсбург Анхи Эвертон гэсэн сонигчдоо тоглолтуудыг үзэх боломжтой. Бүлэнбүр таныг хизээч уулахгүй.